저희도 저도 가 Заамаа тоо.
Para, para. هذا هو هذا هو هذا هو هذا سودين جدايو За ямар ч зүйл хадлан ч дуугаа хатнаа. За манай монголчууд одоо хий уугаа гарна гэж ярьдаг. За хадлан ч дуугаа хатнаа. Өдөрөө талнаа. Орхог хийлээ. Хойло малгай баа. А тийм байна. Оо. Яагаад гэр чулуу яриаг юм биш вэ? Чулуу хатгай юм биш. Чулуу хатааг уудчих. Хад тийм ээ. За. За байд та. За за гоо байд. Та энэ гэж байгаа шүү. Холлоораа. За за холлоо. За за. Үнжиг шүү. Яаш. Яа, тоонц гэж бол. Тасархой шаа. Так.
Янзы юм тасна шүү. Янзы юм тий. Сага тасна шүү. Хөөх. Зөөлөн мөрөнд чистэр. Зөөлөн гадаар хийсэн бас гоё. Бүүр нэг амар бас төрөлж мөрөгдөөгүй айгүй гоё зөөлөн бас тий. Яг л гоё төдлөг яг л гоё таарсан. Туурууруу янз явж байна. Янзымш. Янзыма. Дуу зэрэгт. Аа. Явны гоё болчихё те. Хас. Мус шиг хараг хийгдэн нэг юм ял таагаа. Хэвчээ. Хоёс. Нэбэ. Дово. Хоёс. Нэчэр болсон байхгүй. Тийм ээ. Өстө гоё ус. Гоё зөөлөн шүү. Зөөлөн. Яг гоё таарч тэ. Ну яаж вэ? Анжимэнд. Thank you.
байна уу? Антонгста. Таймсан жаа. Ярих юм аа. Сайхан тарган ч байна энэ ард. Өөх мөх гэцгүй. Хайт гараг хийж өгөх үс гарч шүү. Фотож идэ. Фотож идэ анхны цагаар уралдаж харин занзгаар зогч байна уу. Аа. Дээч. Ургагад нэг ганц нэг хайргуулд байна. Та зүлдэг хинж гоцчих гээд байна. Айлгаад байна. Тэгвэл цай идэх үү? Цай амтлаа болоо хэрчээд хийчихээ хасаа. Та цайгаа амтлаад бас. Ус гараад байна. Сатаа сатох уу? Мозал сатла. Загруулаа сайхан алхаас. Тэсэг үзүүлэн хийж байгаа та. Энэ сайхан. Монгол тэмээний ингэний хоромго. Оо үстэ тээ. Энэ хаврын сайхан. Ядрагаа үед одоо тахлаа дэмжиж. Хоромго ууж та тийм ээ. Гой цавлгаатай байна. Хоромго ууж та. Уяан хөртлө бас тэмээний өврөөр хэлсэн шүү дээ. Тийм байна. Ой. Итэр хийсэн шүү дээ. Ага. Ооч. Ойм. Янз юм аз. Сайхан зөөлгөн сайхан шүү. Аа. Энийг ин чи юу хөө эсвэл хоёр тах хөө. Би юу наа гэж. За сайхан. Хөөс гоё юм шүү, тэ. Хоорм гэж байна. Тийм ээ, энэ гоё юм байна. Аа. Гоё юм байна. За ингээд өнөөдрийн нэвтрүүлэгт маань одоо бид гуравтай хамт хоол идсэн одоо та бүхэндээ баярлалаа. Та бүхэн ч гэсэн бас гэрийн нөхцөлд одоо энэ хорхоо хаврын сайхан энэ дахлаагаа дэмжиж одоо орхог хийж сайхан шүлэнд нь дүрлэгээ хийж дээрээ гэж. За. За. За дуусах уу та гурав. За дуусгая. Заавс. Стаа.